이렇게 놀아 팟캐스트. 자, сайн бацаа. Битгэ нура подкастын ээлжид нэгэн дугаар эхэлж байна. За, өнөөдөр болохоор бид нэр битгэ нура подкаст маань юуны талаар ярих вэ гэхээр уучлал болон итгэлийн талаар хосууд ярилцаанд ирэх. Энэ талаар ярих гэж байгаа. Тэгээд яагаад энэ сэдвийг ярьж байгаа вэ гэхээр Монголд хамгийн их тулгамддаг асуудын нэг нь салах шалтгаан болдог нэг энэ асуудал бол энэ юм байна. Тэгээд үүнийг одоо манай ирсэн зочид маань өнөөдөр бид нар хамтдаа өөрсдийнхөө үзэл бодлоор яаж даван туулах вэ, ямар гаргалгаа байна, яах вэ гэх талаар ярилцах гэж байна. За, би одоо эхнийхээ асуултыг одоо тавхныхаа донд тавина. Тэгээд та нар маань өөрсдийнхөө өнцгөөс нөгөө одоо заавал хэн болгон санал хэлэх алдгүй юм чинь яг өөрсдийнхөө өнцгөөс үзэл бодлоо илэрхийлээрээ. За, эхний асуулт болохоор яг нөгөө хасад үерхчих үерхээс өмнө ч юм уу би яг энэ хүнтэй цааш таньсараа ингээм хамт байх байх гэдэг юм. Хүнтэй гэрлэх байх гэж итгээд одоо харилцаагаа эхлүүлэх ёстой юу эсвэл итгэл байхгүй ч гэсэн тушаад үзэх хэрэгтэй юу? Та яд мань юу гэж бодож байгаа вэ? Юу нэг итгэл би эндээс яад ингэж асууж байгаа вэ? Итгэл яг хэзээс бий болд юм бол хасуудын донд гэж бодоо. За, миний бодлоор бол итгэл гэдэг зүйл бол мэдээж нөгөө одоо эрэгтэй эмэгтэй хоёр үерхэж явааж байгаа тэр хугацаанаас миний бодлоор итгэл ихэлдэг. Мэдээж тэр хүнтэй уулзаад ярилцаад тэ мэдээж таалагдах юм бол цаашдаа явна. Бид хоёрын харьцаа дунд би энэ одоо харьцаа нь окей байгаад яг юм бол энэ хүнд итгэж үзэн. Тэгээд үерхэ явна шүү дээ. Тэгэхээр бол итгэл гэдэг зүйл бол магадгүй тэр уулзсан анхны болзооноос ч юм уу тэ миний хувьд бол ихэлсэн. Миний хувьд болохоор ингэж бодож ин л да ер нь 20-оос өмнөх нас ч юм уу тийм үед л хараа нөгөө итгэл нь нэг арай ингээд явцын дунд гэж би болдог ч юм уу тий ах юугаач ингэж мэдгүй хоёр биндээ дурлаад ч юм ингэж байж агаад гаванд итгэл гэдэг юм нь би болдог юм шиг санагдаад байл да. Тэнгүүдээ одоо яг ингээд 20 гараад ирэхээ тий 25-аас дээш насны болоод ч юм уу эхлэлээрээ мэдээж шууд нэг юм харанхуй биш нэг энэ хүнд итгэж болох уугүй юу гэдгээ урдаа тавьж боддог болчих тийм шиг надад санагдчих юм. Тийм юм байх гэж. Харин яг тэр чинь нүнээр яг насны онцлог л да тэр болол. Ер нь бол яг нь тийм өсвөр насныхын ч юм уу те залуучууд маань бол илүү яг мэдээж итгэх хэрэгтэй л те. А гэхдээ нөө судлах хэрэгтэй гэдэг шиг те. Тэгээ илүү судлаад нөгөө тэр найз охин найз залуугаа ингэж судлаад ах юм бол тэр ихтгэл чинь ингээд нөгөө их том болно гэж ойлгож байна л да. Тэгэхгүйгээр эхлээд бол яг оо тэр хөөрхөн харцсан юм чи гинөө тэ. Тэгэл хоорондоо би хараад тэгээ хараад дуудаж шохорхоод тийм шүү дээ. Тэгээ яг ихтгэл чинь батгатаад байна тэ. Гэхдээ тэр чинь бас ихтгэл явж л байгаа л да. Энтэй би ингээд үерхмээр байна, нөхөлмөр байна гэдэг тэ. Тэгээ яг оо тэр нөт итгэлийг бол бас Мэ миний хэлтгэр бас юу байна л да. Ингээд нэг нас бас яг тусам тэр нөгөө бас их итгэлийг бол тэ итгэж болох уу? Болохгүй юу? Бас алдаж анаад ингээд нөгөө яах юм бол айхтар мэдэрч эхэлж байна л да тэ. Суралцаж эхэлж байна. Суралцаж эхэлж байна. Тэгэхээр ерөөсөө яг айгүй нөгөө өөрхөөс өмнө асар их нөт бие биенээ судлах хэрэгтэй л юм да тэ. Тийм. Тэгэхгүй тэгэл тэ за яванда ихтэл би олчих واخ гэд яг мэдээч хүн хүний бодол ондоо л та миний хувьд бол мэдээч итгэхийг хүсэж байгаа болол тэр хүнийг бас ингээл анзаарна штэ тэгэл явцын дундлаас бас л мэддэг. Гэтэл ер нь анханасаа анх одоо 20 наснаас өмнөх юу ч бодохгүй яа бодвол бас жоохон хашир гэж мөг яхих юм шиг ингээл юм байна л та. Одоо чи нэг нас яваад ингээд яагаад штэ тэ. Нас яваад ингээд оо. Түүс одоо хасууд дээр ингээд аваад үзэнгүүд анх бол ихтгэл магадгүй заримд нь байсан байх заримд нь байхгүй зүгээр би юм даа маш гоё дурлаад тэгээд хамт байж хавцтаа ихтгэл нь бий болоод тэгээд би энэ үндэ ер нь цааштай удаан амтэж чадах юм байна гэдэг юм уу их боломжтой юм байна л гэж ойлгоод байна. Тий, нэг бол бүр ихтгэл нь амар их байж магадгүй. Анханасаа. Тэнгүүт яг хэвчээ жоохон юм гарах. Олоор нь жоохон жижиг юм гарангуй те тийм үзег юм чинь бүр нөт ихтгэл урам нь хугараад тэгээд одоо юу яд үстэ эсвэл эрэгтэй хүнийг үзен ядаа ижил хүнстэн болно гээл тийм шиг ихтгэж чадахгүй энэ бол тийм тэр бүр илүү ихтгэл байж магадгүй одоо эргээд
тэр наслаар очилтой ч гэсэн. Тий, нэр бүр мартчихсан орхисон биш. Яг би энийг яриад ашиглахын болохоор нөгөө хасаад би юуныхаа итгэлийг өвдлээ. Эсвэл ингээд би чамд итгэсэн биз. Итгэсэн штэ энэ төргээл нөгөө нэг би юмдаа маш их ингэж оо бухимдахаараа ингээл ийм өгнөд хэлдэгтэй. Тэгээ ер нь аль тэгээд нөгөө гол нь энэ нөгөө хасуу салж байгаа шалтгааны бас нэг том зүйл нь болохоор итгэж чадахгүй. Аа уучлах чадахгүйсаа салаатай гэсэн учраас энэ сэдвэр дэлгүүр яриад байгаа шүү. За одоо дараагийнхын асуулт нь болохоор уучлал дээр. Дөнгөж эхэлсэн харилцаан дээр яг нэг алдаа нэг нийцлэл тэ. Тэгээд хүмүүс болохоор нэг алдсан юм чи дахиад алчил таараа штэ. Одоо ингээл одоо тэ гэр бүл олоогүй дээр одоо болсон дээр мэр гэж хэлдэг. А зарим нь болохоор одоо нэг удаа уучлаад үзье. Амьдрал ийм ятгаал юм тохиолдно гэж хэлдэг. А дөнгөд маш олон залуучууд ингээл югаар асуусан байдаг ч тийм ер нь ингээд уушлах хэвээр юм уу? Ер нь итгэх хэвээр юм уу? Яг яасан дээр вэ? Яг гэр бүл хэлсний дараа хүүхдтэй хэлсний дараа дахиад ийм асуудал гарах байдэ гэл. Энэ тал дээр та нар маань юу гэж бодож байна? Яг тэр гэр бүл болохоос өмнө бол бас хэцүү юм а тий. Харин тий. Маш хэцүү. Тэгэхэд нөт яг оо энэ дээр бас яг одоо энэ бити нураа гэдэг ингээд подкаст явьж байгаа ч гэсэн бас энийг үзэж байгаа хүмүүс би бас нэг юуг үзээсэ гэж хэлмээр байгаа байхгүй. Хосон жир хоёр контентийг бас үзээсэ тий. Тэрэн дээр бол бас өсвөр нас дахиад энэ нүүд энэ яг энэ дээр ингээд ярингуут яг энэ аюу нүүд ихжигдэх үеихгүй те шилжилтийн насны үед тэгээд бас би үетэйгээ нөхрөлөөд ингээд итгэх уужлах ингээд амар гүнзгий асуудал ярьж шít. Энэ дээр л ерөөсөө тэр нүүд маш том одоо нүүд боловсрал хэрэгтэй юм билэ гэж хараад байгаа. Тэ одоо нүүд гэр бүлийн боловсрал яг гэр бүл зохиол яах хэвчтэй хүүхд төмөжлөл яах хэвчтэй те сексийн боловсрал тэгэл энэ боловсрлууд аягүй сайн гэж нөт бат бих өөрөө ингэж байж ийж дараад нь ингээд нөт хосын харилцаанд орж ийж нөгөөт их итгэл нөгөөт уучлал те тэгхгүй хөр хэмтэн тэр үед нь уучлал өө би анханасаа л юм байсан би мэдээг уучлал ингээд яваад ирсэн юм байна гээл байж магадгүй эсвэл хүний хувь тавилан бас ондоо те тэгэхээр нөгөө хувь тавилантай бас яах гэдэг нь ш нэг болохоор ингээд нуучлахгүй байж байгаа ингээд явуулсан чинь хамгийн одоо бас сайн залуу ч юм уу сайн бүсгүй. Зайны хаана. Тий, хөөе явуулсан ч юм уу тий. Аюу хэцүү байхгүй. Тэгэхээр тэр наан одоо тэр гэр бүл одоо хөлтэй нөхрөлж одоо нөхрөлж үерхэж гэр бүл болохоос өмнө их боловсралыг л өөртөө шингээх хэрэгтэй. Сайн боловсруулах. Хайр дурлалын одоо тий алдаа өнөтэй олон одоо тийм зүйл. За тэгвэл одоо боловсрсон байгаа өдний насанда тэр одоо хүн гэвөөг зөвлөх вэ тий? Харин тэр энэ одоо миний дөө уучилчаа эсвэл одоо аа яг юуг зөвлөх вэ? Альсгүй салаа гэх юм. Уучлах хоёр дээр ч одоо дахиад энэ боловсрлууд аягүй хэрэгтэй байхгүй. Тэгэхгүйгээр шууд уучилж болохгүй байхгүй. Шууд итгэж болохгүй. Тэр хүн өөрөө боловсраагүй яжиж уучилчдаг, итгэждэг. Дахиад асуудал үүсэх. Асуудал үүсэх нь тодорхойлчод байгаа байхгүй. Тэгэхээр сайн боловсрал эзэмшээл гэдэг байхгүй. Гэр бүлийн боловсрал те. Тэгээ гэр бүлийн боловсрал эзэмшнэ гэдэг нь чинь ингээд хүнтэй сууд юм байна гэдэг биш те. Амар том асуудал уу штэ. Тэгээ дахиад хүүхдтэй болно гэдэг маш том асуудал үүснэ те. Тэгэхэд өөр тэр хоёрын бас дахиад нэг том өөр нэгэн ертөнцтэй юм хүүхд болон тэр хүүхдийг яаж хүмүүжүүлж авч явах вэ? Энэ хоёр яаж гэр бүлээ авч явах вэ гэдэг тэр боловсролуудыг тодорхой хэмжээнд уншиж, мэдээ судлаад, үзэж, таньчаад өөрөө ихлэ таньц өөрөө өргөө те. Ингэчээд нөгөө хамт танилаад ингэ явах юм бол илүү үр дүнтэй болох гэж байна. Тийм. За. Ер нь маний үг юм. Миний бодлоор бол мэдээж одоо өсвөр нас нэг өөр те. За өсвөр наснаасаа одоо гэр бүл зохиогоод яг ингээд эхнэр нөхөр болоод яг уюуд ч юм асан өөр ахгүй юу. Тэгэхээр яг мөгийн хэлснээр бол яг нөгөө нэг өсвөр насны тий одоо магадгүй 10 жилийн хүүхдийн үерхэл би ямар байх хэвээр юм. За магадгүй нэг 20-25 хооронд одоо үерхэл тий тухайн хүн бол төлөвлөсөн байх хэрэгтэй л дээ. Би бол тэдэн насндаа тийм боловсрал эзэмшижээ тий тийм хүнтэй суун. Би тэдэн хүүхдтэй болно. Тэрийгэ тэг тэгж хүмүүжүүлэн гэсний үндсэн дээр гэр бүл тэй болж хүүхдтэй одоо хүүхдтэй болно шүү дээ тий. Тэгэхгүй нөгөө үерхэл гэдэг зүйлийг мэдээ. Одоо би нэг ихчээсээ сонсч ийсэн. Одооний хүүхдүүд үерхэд үерхчээд тэгэнгүүтээ хаягдаж мэдхгүй байна. Хайрлаж мэдхгүй байна. Тэгэнгүүтээ амьдрал дээр гараад ирэхээр нөгөө магадгүй энэ хүнтэй суун гэж амар итгэцэн яваад байдаг. Нөгөөдөртөө хаягчаар нөгөө сэтгэл зүйн бүр ингээд гүн хямралд ороо тэрнээсээ хар чадахгүй байгаа тий. Тэгэхээр 10 жил ч юм уу тий магадгүй оюутан байх үед тий
үнтэй үерх гүнд итэг уучилж үз. Магадгүй тэр уучлахааргүй бол салж яв. А тэр одоо тий шанал зүүз те. Энэ болсрал одоо тэр сэтгэлийн одоо юм ал өөрөө маш сайн билдэх хэвээр. Тий. Шлагаар өмлөх гэдэг. Яг зөв. Яг заавал хаягдчих одоо нүдгэж ойлгох. Тий шүү. А тэр одоо тий. Наан судлаад ингээд яачвал илүү одоо нэг гадныхан одоо хөгжингөө орн гэх юм уу та одоо Европ ч юм уу Япон ч юм уу гэдэг нь амар өндөр нот нэлээ хожуу насанда ямар ч хэсэн 30 гарчаад хүнтэй ер нь бол гэрлэх асуудал ярьж байгаа байхгүй солонгос болонгос бол тэнгуч тэр хугацаанд бол одоо мэдээж ер нь бол энэ 25 хүртлэе ч юм уу 30 хүртлэе ч юм уу одоо эрдмийн боловсрал эзэмших хэрэгтэй байна л 10 жил их сургууль магистр те докторанттэй л ингээд ингээд сурангаад ажил мэргэжил ингээд ажил хийгээд дадлага хийгээд байгаа юм. Тэр хүн чинь ингээд өөрөө ирэхгүй ингээд юу болсрол тийм юм. Санааны үед ингээд өвчрд юм байл л тэ. Бэлэн болчт. Тэнгүү тэн дээр чин дахиад гэр бүл зохиогод нөгөөтх алдаа гарахгүй. Одоо нөгөөтгөө яриад байгаа бидний яриад байгаа нөө нураах асуудал чинь биш харин илүү нөгөөтх. Олсоо яг бас хэлдэг тэ. Миний хувьд болохоор уучлал гэдгээр би бас бодоод байна л да. Яг одоо нөгөө ямар хүндээ одоо тухайн хүний одоо өөрийнхөө хосыг гэсэн үг шүү дээ. Ямар ааш арын шинтэй ямар хүн гэдгийг мэдчихээд тэгээ уучлах үгүйгээ шийдэх юм байна. Миний хувьд бол а яа тэгэхээр зарим хүнд уучлал цогтөг, зарим хүнд уучлал цогтгүй те. А одоо уучлаад ах чинь энэ нэг ингэхгүйгээд яад ингэсэн бодолтой юм хүмүүс байвал айгүй хэцүү те. А сквал уучлаж хахад энэ минь намайг уучлсан шүү би одоо ингэж хичээх ёстой шүү гэд. Тэгэхээр хүн хүнийх нь юунд нь одоо хамсартай. Тэг тааруулж л уучлахныг уучлах уу хэнийг уучлах уу гэж ядлаар. Тэгээс шүү. Тийм тийм. Окей, тэгвэл за дараагийн асуулт болохоор за нөгөө хүн хой хүнээс нь шалтгаалаад дээрээс нь өөрөө маш сайн бэлтгэлтэй байжгаад нэг хостой болоод тэгээ уучлах хэсгээ шийдчихлээ. За тэгвэл дараагийн асуудал нь болохоор одоо нэг ийм хариуцлагын асуудал бас аюулгүй байгаад байна шүү дээ. Яг ингээд нэг амьдралаа авч явж чадах хариуцлага одоо эрэгтэй дүнч тэр эмэгтэй дүнч тэр биднэрт анх ингээд уусаа баг байдаг шүү дээ. Тэгээд явцтай юм ингээд бий болдог байх л та. Тэгвэл одоо яг энэ хүн яг амьдралаа авч явж чадах юм байна гэж итгээд ингээд гэрэл болох хэрэгтэй юу? Эсвэл яг хамтдаа энийг яг бүтээнэ ингээд суралцснаа гэж дайрах хэрэгтэй юу? Яг л ийм асуултыг бас аюулгүй асуудаг байхгүй юу? Энэ хүн би ингээ итгээд ингээ амьдралаа эхлүүлэх юм чадах болов уу гэдэг юм уу? Иймэрхүү зүйлсээ бас айгүй хэсэлтүүдээр байгааддаг. Тэгэхээр л нөгөө одоо яг эмэгтэй хүмүүс энэ асуудал их гарч ирэх гэж ойлгоод ойлгож байгаа юм. Одоо нөгөө бүх юм болцсон одоо залуучуудтай нөгөө суух гэдэг шүү дээ. Тийм тийм. Тэ? Эсвэл яг хамтдаа хамт ингээд босгох уу гэхээр нөгөө чинь жоон залхуу өрөө. Нөгөө хүндээ итгэж ядаад. Итгэж ядаад энэ яах вэ? Тэрний орн шууд машинтай байртай хүнтэй суух гэж байна. Хүнтэй суух гэж байна. Энэ бол тэгтээ бол уг нь бол хамт гэдэг утгаараа. Хамт л одоо босгоод хамт одоо тэр нөгөө юм аа ингээд яах. Тэрэн тгсэн өөрснийх нь хамгийн том аж жаргал байхгүй. Аж жаргал үн цэн үн тэнч оршиж байгаа байхгүй. Тэгэхгүй яах. Бүх юм байлаа тэд одоо яах. Ер нь. Цаашд яах юм. Цаашд яах юм те. Одоо машин нэг лизингээр авъя гэсэн чинь машинтэй. За машин лизингээр авчихсан бол гоё лизингээ төлөхийн тулд хоёулаа хөдөлмөрлөн тэ. Тинчээ чин тэр машина хайрлан тэр чин. Тэр нэг ийм бидэг хүн мэддэггүй мөртлөө аюу гоё тийм юунууд үүд юм лээ гоё аз жаргалууд. Хэдий өртөө ч гэсэн тэ. Тэргээ харж баясаад л. Эргээд харахад тэр нь гоё дурсан ч тээ чим тэ. Тэ гоё түүх бүтээж байгаа тэ. Тэг хүн чинь ерөөсөө л нэг одоо ингээл янз бүр юм ярьдэн нот дандаа л ингээл алхах гэж ихтэй л дандаа нэм түүх бүтээж байгаа шүү хүмүүс. Тэр түүхийг л одоо хамт бүтээж байгаа хүмүүс ч амар үн цэнтэй байхгүй. Тэгэхээр бид тэр хүмүүсийг илүү л хайрлах гэсэн үг шүү дээ. Тэгэхгүй ингэж яагаад би ингээм юмтайсэн чинь нэг хүн ороод ирлээ те. Тэгэл яах вэ? Нэг тийм амар үн цэн бас цаашаа яах вэ? Үн цэн гэдэг юм чинь бас өөр тэр өөрснийхөө одоо тэр гэр бүлийн үн цэн хаана орж чинь тэр үн цэнийг яаж хадгалж чинь яаж одоо тэр үүрээ бахархал болгож чинь тэ тэр гэр бүлийн бас нэг тийм гоё юу байж тэ брэнд болж шүү дээ тэ энэ л одоо бид тэри одоо яг одоо юу юм да одоо ингээд жишээ нь төвшүү таарын одоо энэ тэ влог одоо энэ подкаст учраас таарын одоо капитал байхгүй хамт хийж байгаа тэ энэ бол амар гоё бас хамт хийж байгаа амар гоё үн цэнтэй юм байна энэ ч одоо үл хүрхтэй. Тэ энэ гоё үнцэнтэй юм бичээс.
Тэр нэг хүмүүс ч бас тэгээд идэв мэл хэрэгтэй нөө өөртөөхөө бүтээсэн гар нь оролцож хамт хийсэн юм дээр харагдаад идэг. Энэ өөрөө хамт хийж бүтээлцээгүй бол нэг харагдаад их шаардлага байхгүй тий. Хаяад явах тодорхой. Тэгэхээр нөө яаж игээл өөрөө хамтдаа хутгалдаал хамт оролцоотой байх юм бол амархан хайж явахгүй амархан шантрахгүй юм уу? Тэг кафтай дуртай тий. За та хоёр миний үлдчих. Бодохгүй. Яг одоо бодохгүй. Бодохгүй зур шууд. Ер нь миний хувьд болохоор бас ингэж адж ин хамттай бүтээлцэх амьдрал гоё. А бас тодорхой хэмжээний өвчтэй үн нэг эмхтэй үнээсээ жоохон илүү одоо алсын хараад яадаг шүү дээ. Алсын хараа нарай нэг илүү. Эхгүй нэг жав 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 гэж байдаг хүмүүс ээдэж нэг эмхтэйтэйгээ адилхантай аугаа штэй. Тийм хүмүүс байдаг миний харахад амар л ягшүү залуу юм шиг нэг гинт жав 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 гэдэг хүмүүс байдаг штэй. Тийм амьдралтай харж байсан. Гой нуу алсыг хараад нэг гэрээ эзэн шиг байхгүй нэ ч. Тийм. Энэ нэг жоохон алсыг хараад эмгтэй хүн яг бас хамтдаа бүтээлцэн. Гэхдээ бас эрэгтэй хүн юм чинь бас нэг арай жоохон нэг алхам уурд ч юм уу тий. Гараас нь хөтлөөд явмаар шүү дээ. Тэгвэл гоё яв надад л бас. Тэглэ гээд нэг амар бүх юм бэлэн хүн дээр ингээ очих гээд биш юу. Тэгээ бодчихвол. Гүү гүү гүү. А зүү зүү аа. Алсыг хараад өдөртөө. Тэгэхээр нэг гоё юм. Цаанаа л эмгтэй хүн. Ер нь ямар ч эмгтэн тийм баха. Хийхгүй боловч санааных нь бүртээ тэгээ нэг юм ингээд маягаас яраа. Тэгээс юм хүсээд идэг гэж байна. Хайр ч юм юу ч юм. Тин ингээд за одоо миний хайр хоёлаа ингээд шүү тэгээ шүү гэл бас нэг санаачлах. Тий аа яг санаачлах. Хоёлаа яах вэ? Санаа яг уу гэл ингээд нэг юм доо удаан гацаад байлээс. Төмс царайлаад гэж юу? Хөлтөө төмс. Тийм мэдээч ямогийн ярьсантай бол би бас л санал нийлж байна тий. Мэдээч энэ хоёр их нөр нөхөр хоёр болоод тэгээ цаашдаа одоо хамтал амьдрахаар одоо шийдсэн болов тий яг хоёул миний яг хаа ингээ хэрэгжүүлдэг юм болохоор бид хоёр одоо яг нэг зорилготой за яг 10 зорилго байдаг яг хоёул айлхан бичээд самбар дээрээ наагаад одоо зургийн тавиад бодит нөгөө зургаар нь тий ингэсэн за тэгхийн тулд өнөөдөр би юу сурах хэвтэй юм бэ миний 10 өнөөдөр юу сурах хэвтэй юм бэ өнөөдөр одоо хоёул юмыг хамтдаа сурвал энэ төрн гэдэг зорилготой А тэрнээс бол эхнэр нь хүүхэд гаргаад тий одоо юу гэхийн хүүхдээ өсгөх тий харах үүрэгтэй бол биш тий хин боломжтой байна мэдээж нөгөө хүүхдтэй босных нь хэрэгэл хойлонгийнх нь үүрэг хариуцлага нэмэгдэж байгаа тэгэхээр хойлонгийнх нь оролцоо одоо бид хоёр хувьд болохоор чи заавал чиглүүл чи заавал юм биш яг бид хоёр ингээ адилхан алхаад явдаг адилхан хөгжөөд адилхан сураад адилхан бие биенийхээ нөгөө зорилгыг хүндлээд хайрлаад явдаг тий тэгэхээр мэдээж угаасаа л хойлоо хамтдаа одоо бүтээсэн амьдрал үнцэттэй. Тэгээд үр хүүхдтэй ч гэсэн одоо өвөө эмээ болчиход ярэ 100 хүүхд үхэх нь бас үнцэттэй тийм. Тэгэхээр одоо нэг яг нэг дөрөв одоо бидний үзэл бодол өөр өөр байгаа. Тэгээд өөрөө бас амар сонирхолтой байхгүй тийм. Нөхө үзэж байгаа хүмүүс ч гэсэн ингээд өөр өөр талаас нь юм ийм бодох. Үзэж байгаа 4 5 6 7 10 дахь хүний бас үзэл бодол өөр байх. Тийм шүү дээ. Бас комент үлдээгээрээ та нар мань санал бодлоо. За тэгэхээр нөгөө нэг хүүхэн чинь нөгөө найзлуугаа тэгээ уучлаад явлаа гэлээ. Тэгээ түүхэн уучлал гээд уучлаад тэгээ цаастай басалцаа явлаа. Нөгөө залуудаа итгээд за ингээд амьдрал боллоо гэнгээд ингээд явлаа. Ингийн явхад одоо хамгийн их асуудаг асуулт нь бас санхүүгийн асуудал гэдэг. Санхүүгийн асуудал дээр болохоор бас ингээд одоо тэр асуудын цаашаа үргэлжлээд хамт байх уу байхгүй юу хоёр үл маргаан ч юм уу тийм асуудлууд ус тиймээлээ. Тэгэхээр энэ тал дээр бас та нар маань яг юу гэж зөвлөх байсан бэ? Одоо эн чинь бас сэтгэлтэй хамаараа явчихж байгаа байхгүй юу? Энэ хүн маань яг цаашдаа одоо ингэж нэгэн талаараа магадгүй ийм байж болно шүү дээ. Эмэгтэй нь эр хүн одоо гэр бүлээ тэжээгээд авч явах ёстой гэдэг ойлголттой хүн байж болно. Аа тэгтэл зарим хүмүүс болохоор бид нар хоёулаа л энэнийг одоо хуваалцаад олох ёстой. Гэр бүлээ тэжээгээд хамтдаа хичээх ёстой гэж бодож байна. Тий. Тэгэхээр яг нөгөө гэр бүл яг үүсэх өмнөөс эхлээл энэ хамт амьдрал эхэлж байгаа шүү дээ. Тий. Одоо гадаа чи гэрэлчэнгүүтэй нэг тартдаггүй шүү дээ, тий. Төрөлж хамт амьдарч байгаа л нэг гэрлээд авах манай Монголд бол. Эн дээр бол хоёлаа бас төлөвлөгөө арах хэрэгтэй. За, бит хоёрын одоо амьдрал юм уу та. Гэхдээ бит хоёрт одоо үзэл бодол тий, хувь хүний одоо үзэл бодол зөрчилдөх юм байна. Магадгүй би хүсээд байхад энэ хүн хүсгүй юм байна. Түүнээс миний хийх ёсгүй зүйлийг ч юм уу, миний дургүй зүйлийг хийгээд одоо би энэ дууралж байгаа. Энэ хүнд гомддог ч юм уу, тий. За, сэргээрээ одоо юу гэхийн бит хоёрт одоо уучлах орн зай байна. Одоо мэдээж энийг л сонгосон болвол мэдээж асуудал болгоныг хамтдаа ярилцаад
бүр 1000 ингээд нуудалцсан ч гэсэн одоо уучлах орон зай үлдээн шүү гэд тэр бол бүр яг үерхэж байгаасаа л одоо төлөлөө хоорондоо ярилцахад миний хувьд хамгийн зөв гэж л боддог. Энэ сангийн тал дээр ч гэсэн хоорондоо тийм ер нь мэдээж штэ. Мэдээж энэ хүнтэй үерхлийн ар гэр амьдралын амьдралтай ингэж байжгаад шууд авчрал жив дээр гэр бүл болохгүй штэ. Тэгэхээр бит хоёр хоорондоо өөрсдөө ярилцаж тохироод ч юм уу би биндээ одоо татагдаад гэр бүл болж байгаа штэ. Тэгээд ирэхээр нэг асуудлууд 60 араасаа гарч ирнэ. Энэ болгоны хоорондоо яаж ийгээд ивэр шийдээд мэдээж одоо тэр дүн хүүхдтэй болсон ч яваа штэ тий нэг уучлахгүй үйтэн тий хүүхд байж гээд. Тэгэхээр хүүхэд гэдэг зүйл байна өөрөө бит хоёрын бүтээсэн хамгийн үн цэнтэй зүйл тий. Тийм учраас хүүхдтэй болсон юм бол одоо яаж одоо тэр зүйтгэ. Миний бүрэг ч юм уу. Сонсож штэ. Мод бүр ингэж гоё юм ярьжсэн чил гэж ахна. Би гэхдээ ингэдэг. Тэр санд нэгдэт анха тийг. Тэр энэ одоо бид дээ ингэдэг нөгөө уучлал ихтгэл хэмтэргээл ярангууд нөгөө гэр бүл болсны дараа хүүхдтэй болсны дараах ингээл харилцаанд дараа уучлах ихтгэл асуудал ингээл бүөр ингээл амар депрээд байгаа байхгүй юу? Аха. Тэгвэл яг тэрнээс өмнөх ингээд харилцааг ингээд аваад үзэнгүүт чөлөөлөл яг сүйрийн тавих хэвээр. Тий харин тэр дээр л би яг тийм ойлголцох хэвээр. Яг тийм үе нэг аахгүй юу тий. Тэр бол тэгэд нөгөө яг одоо юу гэх юм эмхтэйгээ сайн мэдихтэй эрэгтэйгээ маш сайн одоо мэдих а гэхдээ нөгөө хүн болгон өөр шүү тий энэ хүн өөр ээж авдаар өссөн би ч гэсэн өөр аав ээжи хүмүүжлтэй гэдгийг хүн бол анханаас хүн одоо бүр л анханасаа мэддэг байж гэж энэ одоо хосын харилцааг бол үүсэг бол миний хувьд бол хамгийн тохиромжтой гэж бодог. Тэгэхгүй бол нэг эрэгтэй нь л угаасаа л их хэвээр чи эрэгтэй юм байж гэж тий. Тийм асуудал бол тий. Заавалжгүй чи эмэгтэй хүн байж чи хүүхдээ харах хэвээр шти би ажиллах хэвээр ч гэдэг юм уу. Тэгэхээр нөгөө хин хэнийх нь нэрх нь арай давуу байх гад байна л да. Тэгэхээр яг адилхан эрэгтэй эрэгтэй л эрэгтэй ч бай эмэгтэй ч бай энэ хоёр хамтдаа л одоо хосол болж байгаа бол яг л ижлэгэн эрэгтэй л байвал цааш тэ нөгөө нэг маргалдах зүйл байхгүй хамттай байгаа юм чи мэдээж өнөөдөр хамтдаа хөгжиж гээ. Тэ өнөөдөр хамттай байгаа юм чи хамттай гоё юм хар явчих. Тэгэхээр энэ хоёрт нөгөө муудалцах орон зай гэж баг байхгүй тий. Тэгэхээр яг төлөвлөлт үргэж байгаагаасаа л төлөвлөх л айгүй чухал хаорондоо маш сайн ярилцах тий. Хитүү зүйлээ ч гэсэн нээлттэй ярилцдаг шүү дээ. Магадгүй өнөөдөр би ингээл аймаг гоо явжсэн чинь эйжент тэндээс ч гарч ирэх чи ингэхгүй байсан юм эмптэтээ суухгүй яах байсан гэж юм нөгөө хүмүүлэл нэг хүмүүс өгдөг шүү дээ тий. Тэгэхээр анханасаа л их нэрдээ хэлэх хэрэгтэй ш найз зөвхөн юм уу? Манай ээж өрхөд ийм хүн байдгийн шүү. Миний хар энэ дээр нь жоохон ингээд гарч арай гэж гэдэг юм уу тий. Тэгэх. Зя. Бас нөгөө асуудын бивнийгээ бас нэг уужилж чадахгүй байгаа шалтгаанууд дээр за зөвхөн араар тавилт бол биш шүү дээ. Бас үйлдэлд нь болохоор одоо нөгөө өөрийнх нь байгаа байдлыг нүлэн зөвшөөрч чадахгүй ч юм уу өөрийг нь үгүйсгээд байгаа эсвэл өөрийнх нь одоо нөгөө ар гэр ээж аав одоо юу гэдэг ингээд нэг үйл хүндэтгсэн тийм байдал гарангууд бас нэг уужилж чадахгүй байгаа тийм үйлдэлд бас байгаа дитгтэй тийм асуудлаа. Одоо ээжийг нь ч юм уу эсвэл өөрийнх нь ч юм уу мөрөөдлийг нь ч юм уу үл хөдлөлт тэтгээд тахлаар асууд бас гомдхоорлох юм дэлхийс юм нөөсч байгаадаггүй баах тий. Өөр юу нэг ямар юм шилтгаануудад асууд бие биендээ гомдох бол тий одоо нөөс наач бол одоо хосууд дахиад нөгөө төлөө орох гэдэг би ер нь сайн судал гэдэг. Одоо юу эхнэрийнх нь хувьд одоо тий аав ээж нь одоо амар үнцэнтэй эсвэл бол одоо өөрийнх нь мэрэгчлэн айгүй үн цэнтэй ч юм уу тий. Тэгэх юм бол тэр нь хүндэлтэй хандах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй одоо тэгхгүйгээр нөгөө хүний хүндлэхгүй шүү дээ тий. Мэрэгчлийн хүндлэхгүй нөгөөт гэр бүлийн хүндлэхгүй гарч ин цааш тамирнууд асуудал байхгүй. Хэцүү л дээ. Тэгэхээр тий яг аль нь одоо манай одоо найз залуугийн хамгийн одоо хүндтэй зүйл нь вэ? Аа. Тэнгүүд одоо тэр нөгөөт гэрт нь одоо юм апис ч юм уу те майкл чексний цагаан бас ахлах болчихлоо яа. Тэр ингээд зүгээр ингээд тэр чим бол ингээд дэлхийн одоо поп хаан зүгээр жишээ фантаз ярьж штэ. Тэгээ тэр байлаа ихэд тэрэнд нь аюугай хүндгэлтэй. Магадгүй тэр дуртай юмны хөндлөлөө CD-г нь бэлгэлдэг ч гэнүү те. Тэх юм бол илүү бүр нөгөө тэр чинь аюугай. Тэгэхээр бас бивийнхээ тэр нөт үн цэнлөө тэр чи одоо нөт хамт тэр хоёр болохоос өмнө за яг 16 нас хүртлээр бас хөөрхөн хугацааг бас тустай ингээд нөгөө орчин тустай нөгөө эцэгхийн хүмүүжилд өссөн байгаа шүү дээ. Тэгээ тэрэн дээр бол бас их гоё хүндэлтэй байна. Тэгэхгүй
Тэгвэл хүндрэлтэй хандахгүй байх юм бол тэгэл угасаал асуудал үүснэ. Тэгээд нөгөө уучлахгүй асуудал чинь гарна. Итгэхгүй асуудал нь гарна. Тэгэхээр энэ асуудлыг бол бас их бодох хэрэгтэй боيو. Дахиад нөгөө тэр найз залуугаа хамтарч амьдрч байгаа хамтрагчаа бодох хэрэгтэй. Тийч зарад нь нөхөр буруу тийм яаж хийж ийн гэхээр утсыг нохож байна. Яа. Сочоо одоо жишээлбэл яг анх нэлж байгаа асуудлууд бол хамгийн их гардаг асуудал нэг бол нэг итгэж чадахгүй байгаа нэг асуудал нь би өөрийнхөө утсыг залгасан дугаар тий бичсэн мессеж одоо лайк баг зүрхэлсэн охиных нь зургийг хинийг дагсан байх. Тий, хинийг дагсан байна гэж дагсан. Jennifer Love-ыг дагсан байна уу гэж. Тий. Ийм асуудлуудаас яг энэ дээр бол нөгөө яг таид байна тэрэн дээр юм зөвлөсөн. Тэрэн дээр бол хуй хүнийх нь одоо үзэл бодол орон зайгт хүндэх хэрэгтэй тий. Хуй хүнд байж болох одоо магадгүй тэр ангийнх нь хөөгдөж байж болно ш. Заавал ч эмэгтэй хүн болгонтэй л ингээд тий хайр сэтгэлийн холбоотой байх аргагүй ш. Тэр бол мэдээж хүн л юм чинь те хүнд нууц байж штэ хүн л юм чинь өөрийн гэсэн орон зай байна тэрийг бол ингээд өөрт нь үлдээх хэрэгтэй одоо магадгүй анханасаа те би бол миний утсыг бол би хин энийхээ утсыг мэдээ шалахгүй магадгүй ажил хэрэгээ олбоотой эрэгтэй үнтэй чадсан байж болно штэ те энэ эмэгтэй энэ эрэгтэй магадгүй ажлынхаа эмэгтэй чи ажил хэрэгээ хуваар одоо таньдаг те чадсан байж болно тэгэхээр бол хувийн орон зай гэж бол эрэгтэйч бэ эмэгтэй чи хүн байх ёстой тийм Тэрэн дээр нэг юм байдг үстэй бас нүд. А тэр бол яг нүд их томчуудын яриа л да. За эхнэр чинь өөр айл руу очисан байна. Тэгээ эхнэрээ битээ буруутгаа. Та өөрийгөө буруутгаа гэдэг нэг тийм бас нэг философи яриа байдаг аахгүй. Тэн дээр тэг гэдэг шиг хар хөндөнд буруу шүү дээ тий тэр эмхтэйгийн магадгүй. Гүү гүү яг нүд эмхтэй нь өөр одоо нат залуугийн дотцсон байх юм болоо. Аха. Тий. Өөрөөсөө буруу хай гэж байна. Аа. Тэр нөө орон зайг нь хамт нөхөж чадахгүй байна уу те? Өөрөөсөө. Тэгэхээр бид нар бол нөө барьж тэр утас шүрмэс нэ тэр харах гэхээс илүү анхаарал тавиад нэ тэр их юм бол энэ утас шүрмэсийн шалах ямар шаардлага байхгүй. Тэ? Ер нь бол утас шүрмэс шалгаад хамт амьдрэхэд бол барьж утахгүй асуудал. Гэж бодож юм байна. Зүү штэ одоо тэгэл хүн чинь тэгэл тэгэж хариулаа бичсэн байна. Чи тэрэн дээр зүрх тарьсан байна гэдэг үү штэ. Тэгээ одоо ингээл байж байна. Гинт ингээл одоо миний утсыг ингээл шалгах юм бол би ингээ яагаад ч үгүй нэ амар сонин надад гэм хийцсэн юм шиг те. Яана ингээ танаас нэг нь таньдаг юм шиг чат чи ороод ирэхэд яана одоо гэж ойлгочих үү гэдэг. Хүн чинь юм сэтгэлийн амар амгалан байж ч гоё яах хэвээр. Эмгтэй ч эрэгтэй ч хажууд хүнээ 50 амгалан байх л юм бол тэр газраас хүн холдохыг хүсэхгүй ш те. Тэгэхгүй тэгээд ингээл тип тап гэдэг л амар хэцүү дарамттай тэрний оронд ганцаараа үсээ буурал болгосон. Бараг залуугаараа нэг хэцүү нэ ажид бол тэгэл үсэн буурал. Тийм шүү дээ. Тэгээ сүйдээ нөгөө шалгалт нь бүр ихсээд цаа цалайлаа. Хаштааш шалгалдаг юм чинь гэдэг. Ингээ нөгөө хаштаал хардаад идэв юм чинь гэдэг тийм. Чинээсээ зүрхмөрх дараа л. За за хаштаал хардаад идэв юм чи та хартуул хий хардуулж ирснээс аа хий ч хардуулах гэж бодвол яа нэ тэгвэл яа тий тэр чинь нөт бас өөрөө өөрөө дүлгэж байгаа асуудал байхгүй тий тэр бол ер нь итгэхийн дээр бол итгэх хэрэгтэй гэхдээ яг бас нөт тэр итгэлийг бас буруугаар ашиглах тийм муу хүн биш магадгүй л тий гэхдээ яг хараа тэр нэг хүнээр дуусах шүү дээ тий шүү Тэр ихтэй хов тийм хүн ховор болохоо. Минус тийм сайн санаа. Өөрийгөө барьч тийлсэнгүй санаа. Гэхдээ миний бодлоор бас ингэж бодоод байна л да. Одоо энэ бол одоо нэг би чамд хайртай шүү гэдэг үгнээс илүү тий. Би чамд итгэдэг шүү гэдэг үг л амар. Ата хүчтэй хайртай гэдэг үгнээс л би чамд итгэдэг шүү л гэвэл за тэгэл за хаста нэр яаж хичээгээд итгэлийг алдахгүй юмсан гэдэг батна тэр үг нь илүү гой үнцэнтэй айгүй бол хайртай гэдэг үг сонсомлоо тэгээд ондон нөр гэж хэлээд байх юм А хайртай шүү гэдэг үг чаас л ерөнхийдөө л ингээл хайртай байх үед хайртай шүү гэж зөндөлчихөж тээ тэг нэрээ эсвэл явцдаа итгэдэг шүү гэдэг ч юм аас амар хүнтэй хурч болох юм байна тий. Тэгээ сүултээ бүр би хайраа гэдэг үү итгэлээ гэж дууддаг шүү.
Би бол хандлагын хараал, зорилгын хараал итгэн тий. Үнэхээр өөрөө нөгөө нэг юу штэ. Одоо гоё хүсэл зорилготой. Одоо нэг өсвөр насны хүүхдүүд чинь бас нэг яг одоо бол өөрчлөгдөж байна л да. Миний үед чинь баг амар гоё амьдрал ярихгүй нэг өнөө маргаашаастай амар гоё тийм сас чинь болон ч юм уу нэг зүгээр өнгөцгөн сэтгэдэг байсан. Одооны хүүхдүүд чинь бас шал өөрчлөгдөж байгаа штэ. Миний мэрэгчлээ угаасаа одоо ирээдүйд эрэлттэй мэрэгчлүүл тийм л мэрэгчлэл байна гэж одоо мэрэгчлээ сонгодог болсон тий. Тийм тэгэхээр цаашдаа одоо үерхмээр байх юм болоо би бол би 10 жилийн хүүхд байсан болоо тий. Араа одоо өндөрлөгөө санах нь бас нөхөө штэ. Гоёд бас тий. Тэгэхээр одоо нэг гоё одоо нэг халамжлал хайрлал тий гоё хамтдаа ингийн шүү гэсэн юм дээр л одоо итгэж үерх байх цаашдаа. Тэнийг үтвчих шүү дээ. Шүтж байгаа. Дээ. Айгуу чухал дээ. Тийм маш чухал. Итгэл айгуу төрөх. Ингээд яг тэр нь итгэл чинь бас ингээд харагдаад идэг юм биш тий. Сэтгэл санааны бас боловчтой тий. Чи өнөөдөр яасан дулаахан хувцсан уу? Яасан ийсэн ингээд гой хайрцаа, гой хайрцах тий. Ядаж нэмхтэй үнийг нэг жоох охин байгаа шүү дээ. Тэрийг нэг гой халуун дулаан байлгаад тэрээс хамтдаа хичээлээ ийх үү альсгүй хамтдаа намаас урах юм уу гэдэг юм уу гээд нэг арай өөр нэг өнцгөөс хараад байгаа. Тэр нь тэгээ яг зүүн бүр алуурчин байв л яг удлаа санаа нь. Үгүй хаа. Ер нь нөгөө нэг жижигэн жижиг юм дээр яг харагдан те хэлж байгаа үг бичиж байгаа үг мессеж ч юм уу те байж байгаа үйлдэл те яаж гаргалтгийн одоо рефлексэн ч юм уу жижиг сайжиг юмуд айгу анзаарэг. Э дээрэс нь яг нэг эмгэлтэй үний бас тэтсэн савин байдаг штэ. Нэг тийм нэг юм одоо заавал тэр чинь ихтгэл нь харагдхалтгүй л те. Зүгээр нэг юм яг нэг мэдрэмж өгдөг. Дотоод ертөнцөөс мэдрээд өгдөг. Яаж хажуудных гой тайван амгалан байхаар нэг ихтгэл төрдөг те одоо нэг хилж байгаа ганц хоёр хон үг нь хүртэл гой нэг тийм хүчтэй санагддаг. Тэгээ шууд юм. Баярлалаа. Тийм гой байхаараа сэтгэл төрн нэмэгдээ үнч бас өөрөө зүн савинтай мэдрэмжтэй дээ. Тэгээ за энэ хүнд ихтгээд юм юм байна. За энэ хүн бас сэтгэгчтэй юм. А тэгтээ мэдгүй маа яг зүгээр ярахаар бас ингээд бид нар ч одоо ингээд за бүр нөө жоохон хүмүүсээ долоон дор яриад. Хаа яасан бэ? 18-аас одоо нэг 30 насны хоорондох одоо ганц бие хүмүүс байлаа гэж бодоход одоо ийм мадгүй одоо өнөөдрийн подкаст хийхлээ гэж бодоход одоо бид нэг ихэнх ярих юм бид нар ч гэсэн өөртөө ингээд итгэжсэн юм уу та байгаа байхгүй юу одоо алдаад ингээд амьдрал олондоо ч гэмүү энэ хүнтэй л би яг сайхан амьдрандаа ч гэмүү эсвэл ингээд энэ дээр л би сайхан үерхэндээ гэж бодоо итгэнгүүд төлөвлөсөн тохиолдол байгаа шүү дээ чихэн дээр нь цэцэг ургуул цэцэг ургуулаад тэгээд цэм төр алхалцгээ тэгэхээр энэ яг ингээд шууд яг тиймд нэтгүүл тэр хүн айдртай ихтэй даах үс хүн гэж хэлэхэд аюу хэцүү. Хэцүү тийм. Тэгэхээр ер нь цаг хугацаа л харуулх юм байна. Ингээ бодоод тахад нөгөө өөнийхөө муу юмнуудын өглөө мэдчмээр яхин тий төрүүлээд одоо нөгөө одоо чихэн дээр цэцэг ургуул нэгдэж чинь цэцгээ ургуулхгүй яг ингээд цэвт вентер нь болохоо эхлээ муу юмнуудын яаж мэдүүнийг тэгвэл бас аюу хэрэгтэй байна тий. Гэрлэхээс өмнө сайн муутай сайн мэдэж авчаад тий. Одоо нөгөө муу нухаарсайлч ер нь их ингээ хараактер янз бүрийн тий одоо яад стресс тий яа. Тэр чинь харин нөт яг юм яаруу биш байх хэвээр байхгүй. Яаруу одоо нөгөө яарах яску. Тий яарах яску. Одоо энэ нөт амьдрал зөвхөн хань ижил одоо болно үр хүүхд тарна гэдэг нь тоглоом биш байгаа хөөх. Аа маш одоо судалгаатай тий. За ингэ танилцлаа. Энэ үнэхээр сайхан хүн байна. Дахиад ээж аавын судалдагч гэнэ. Удам ухсаагийн судалдагч гэнэ тий. Мэргэжил одоо тэр нөт юугийн судалдагч гэнэ. Аа ах уугийн судалдагч гэнэ. Ингээд ингэж явж байгаа. Тэгээд дахиад амьдраад тэгээд болж гинэ болохгүй байна. Чи ингэ зөндөө хугацаа шүү. Тэгэхээр нэг хоёр хон үг хэлээл чи ингэ итгэх гээдсэн шүү дээ. Гэтэлтэй тэр яг цагаатлахаар тэгээд хугацаа мөхцөө юу юм бэ олоод явчихсан шүү дээ. Нэг дуралцсан хүмүүстэй бол нөгөө яг би ингэ ажи 50 энэ хүний машин судалж шийдэр гаргах хэрэгтэй гэж мэдээд байгаа юмээсээ нэг өөр юм битгүү зэрэг сэтгэлээ алдаал тий. Ухаангуу дурлна гэдэг шиг тий. Өөртөө сохор болно гэдэг шиг. Хажуу хаваари хүн юу хэлж байгаа юм? Ерөөс сонсох ч хөдөлгөөн зүр чигээр оршоо тий. Хоо чи яачих юм бэ гэдэг чинь үү. Энэ дээр олол нөгөө одоо магадгүй еврейчүүд хүүхдүүдэд хүмүүжүүлэхтэй нэ. За 13 настай хүүхдүүд архтай хүний хэрэглээг мэддэг тий. Муу муухай зүйлийг мэддэг болчиход. За 18-аас
одоо 16-аас 18 хүртлэе чи үнэхээр гэр бүл цохиож чадах юм уу? Альсгүй их сургууль сураад гэр бүл цохихгүйгээр босрлоо нэг 50 явах юм уу гэдэг бол тухайн хүн өөрөө сонгосон байдаг. Одоо ээж аавууд нь хүүхдээ тэгж хүмүүжүүлдэг байна шүү дээ. А манай монголчууд болохоор 16 настай хүүхдөө жинхэнэ арх тамхины хэрэглээг бол гоё байх тийм нэг 20-д идэг болохгүй, болохгүй шүү л гэ 20-д идэг. Яагаад болохгүй гэдэг зүйлийг хэлээгүй учраас яг тэр насан дээрээ дурлаад идэг байхгүй бод. Арх хэрэглүүлж уулж гоё чимшигтэй тийм тамхиныг татаад үзчихэж гэдэг юм уу. Нөгөө болсрал монсрал гэр бүлийн зохион байгуулалт зэ өнөөдөр чи үнэхээр энэ хүнтэй суугаад одоо амдэрлэг аваа явах юм альсгүй чи үнэхээр гоё боловсруучаад хэдэн наснда хөдөөс уух юм уу гэдэг юм одоохон 16 настай хүүхдүүд байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр цаг хугацаа одоо нэг юу гэх одоо магадгүй нэг 25 тэн 30 үрчээд хөдөөс уугаад гэр бүл төлөвлөх юм бол тэр амдэрлэг баг норохгүй хаа. А ихэвчлэн нөгөө нэг 18-аас 21 25 хүртэлээ байсан хосууд салаад харагдаад байгаа байхгүй. Тийм бас нэг сонсчихсан нөгөө 20 наснаас өмнөх амдрал тийм зөвхөн хоёр дахь амдрал гэж байна. Тийм тэгэхээр тэр үед нөгөө нэг болсроогүй байна те юмаа судлаагүй байна. Тийм тэгэхээр бол нэг мэдээж нэг 30 төхөөд гэр бүл зөхөөгд 30-тай хүмүүс чи одоо манис те 20-тай одоо ээгийг харах 30-тай ээгийг харах шал өөр байгаа байхгүй. Юмыг харах үнцэг өөр те юмыг одоо нэг судлах шинжлэх нь өөр хүнийг таних процесс ч гэсэн өөр агаад байж шээ. Тэгвэл одоо бид жишээлбэл хүүхдүүдтэй ч юм уу эсвэл дүү нартай ч юм уу одоо яг тэр насныхын үед бол мэдээллийг маш сайн өгсөн. Маш сайн. Тэгэхээр сэтгэлийн гаасаа мэдээ за ийм юм бод иймэрхүү байдаг шүү. За тэнцээ нэг тиймэрхүү амьдрал тохиолжсэн байна. За энэ ч юм болсон байна. Ийм залуу бол иймэрхүү байдаг шүү. Ерөнхийн нэг одоо юунуудыг бол ингээд тий олон дахин ашиглаад одоо тэгээд байвал тийм хүн чи яаж хань болох вэ гэдэг юм уу тий. Ямар юм бэ? Гайдл чи ингэж мэдээл өгөхгүй жаад нэг тэр талаар ярилцахгүй явсараад нөгөөдгөө шууд ингээд насан төрөөл. Тэгээд яг өөрийн биеэр үзээд алдаад байна шүү. Одоо нөө битгий нураа гэдэг шиг битгий яар. Яг зөв тэр ах. Яарад юм л та. Тэнгүүч одоо яг. За одоо бол нэг хэсэг бол эсэгчүү тий. За эрт хүн дэс. Алио. Ачиж ачиж үзмэр. Юу чи? Нөгөөдг нь юу судлааг байж зах тий. А гэдэг шиг бас эцэгчүүд нөлөөлж гэн заримдаа болов нөө одоо тэр нөө сексийн боловсрал мэдхгүй улмаас шууд нөө хүүхдтэй болчих чинь тэгэл арахгүй өрхөнд шууд суучих чинь за тэгэнгүүт зарим нь болохоор тэр нөө яг ингэ судлаачгүй таньж мэдээчгүй сайхан бүтэн болно гэж нэг оргилын сэтгэлээр явж байгаа л тэгэд тэр нэг сайхан оргилын сэтгэлээс шалаар нэг шал болгомж юм те тэг ийм хэцүү хэцүү янз бүрийн юмнууд юм тэгэр энэ одоо яг еврейчүүдийн сай жишээг авч штэ одоо эгийн маань те ингээд сургаж ийн мэдүүлж таниулж ийн таниулж мэдүүлсэн хүн бол бодоод эргэцүүлэн штэ тэгэхгүй манайханд бол аа хунтай сууж болохгүй аа секс бабаш яа те за стэнэрэ секс хийвэ за хүнтэй тува тэргээл зүгээр л хийдэг те яа хараад байгаа юм тий ингээд ингэчүүл чи гэр бүлтэй юу хүүхдтэй болчихно эсвэл бол одоо буруу байх юм бол ийм бэлгийн замын өвчин гэж байдаг ч гэв юм. Ингээд хилээд ингээд яриад ингээд явах юм бол нөгөө хүн чинь тэрэгэд гэсэн хазаарлна. Дахиад судална. Хинтээ би хийх ёстой бол те. Ингээд ухаарад ингээд явах хэрэг. Тэгэхээр бид нар одоо ингээд битгий нураа гэдэг подкастаар ингээд бас яхаа залуучууд одоо бол мундал болцсон л доо. Тэгтээ бас ингээд дүүнэр гэсэн бас сонсч байвал бас ингээд бас өгөөчтэй юм бас ярьж байгаа хөх гэж бодож байна. Тэгээд тэд нар манд гэсэн бас сайн судлаад бас анализ хийгээд те. Ер нь их мэдээлэлтэй байвал анализ хийхэд нь тус болох нь шүү дээ. Анализыг бол тэд нар өөртөө хийх. Мэдээллийг нь бол аль чадвараар бүргэн хөх хэвээр юм. Одоо бол яг үндэ дээ бол сошиалор бол яг тэр уст төрийн мэдээлэл хар шар мэдээлэл явж байна. Тамраагүй одоо ингэ мэдээлэл хадчих. Хамгийн одоо бохир мэдээллүүд л явж байгаа. Яг үн цэнтэй мэдээлэл яг энэ нийгэмлэгөө ирээдүйлөө бас чиглэж байна уу гэдэг юм бол бас их ховор. Тэрийгж үздэг хүмүүс нэг баг байна те. Яг өөрснөө хайж үзээд их баг л байна л да. Энийг тэгтэй гоё ингэдэг бүр өргөн дэлгэр бол их гоё. Тий. Тэгээд ерөөхдөө нөгөө хүүхдүүдээ нэг 8 настай хүүхдүүд нялх хүүхд гэж хараад байдаг. Ээжүүд охтуудаан те. За 13 нас хүрэхэд жоо хоол гэж бодод байдаг. 13 настай хүүхд чи хизэний секс гэж юу яддаг юм бэ? Эхнэр нөхөр хоёр яхаараа хүүхдтэй болд юм бэ? Хүүхд танаас хизэний том хүн болоо судлаад ингээд үдцэн байж байгаа. Тэгэхээр нөгөө 16 настай хүүхд чи нөгөө нэг бэлгийнхэн амьдрал тий бэлгийн нөгөө боочлтын нас гэж тэр нь хизэнийг үдцэн байж байгаа. Тэрийгэ нөгөө 13 настай хүүхд чи хараад байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо жоохон гэж одоо харахгүйгээр маш сайн ярилцаач яа тий.
өнөөдөр яг юу тохиолж байна? Миний охин яасан? Ангийнхаа хүүхдээ өргөж гэнэ үү? Яаж гэнэ? Хин чамд илүү таалагдж гэнэ? Яаж гэнэ? Та хоёр өргөхөд ямар хөө байна гэд. Хизээний 13 4 5 16 та хүүхдүүд хоорондоо зэнэ өргөцсөн байгаа. Өргөхөд гэж юу байдаг? Нууцаар уулзаад болзаал ингэ явж байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдүүдээ хит жоохон байна гэж хараад байдаг. Хүүхдээр нь хараад байдаг. Тэднээс чи өсвөр насны дээр очсон том хүмүүс явахгүй шилжлийнх нь үеүүд бас өнгөрөөд ингэ явж явах үед нь хүүхдээр нь хараад байдаг. Хүүхдээ тэгж харагддаг шүү дээ. Зүрх жижигхэн бит болохоос том. Тийм шүү дээ. Ааха. Тэ. Аль нэг туслаач тэ чи, тэ? Шууд ингэ том хүншил ярих хэрэгтэй. Тийм шүү дээ. Энэ жижиг. Жохон гээд жохон гэж бодоод байдаг тийм. Тийм хараад байдаг. Яг л жижигхэн биттэй болохоос яг том хүншил. Тийм биднүүс шиг сэтгэжэн. Бид нөө одоо нэг бүх юм нээлттэй байцсан хүүхдүүд юу дуртайгаа ингэ сэрчлээл яг бүх юм нээлттэй болж байна. Тэгээд нөгөө төрхтэй мэдээлэл аваад зэний том юм шиг биднүүстэй зэрэгцээл хөгжөөл тээ баг биднүүс чинь 3 настай хүүхдээсээ суралцж штэ. Тэгээд хайр гэж юу агуу байдгийг хүүхдүүдээсээ суралцж जैन тий. Тэгэхээр магадгүй одоо энэ подкастыг үзэж байгаа одоо ганц бэ залуучууд тэгээд эсвэл одоо хостой байгаа яг гэрлэх хэсгээ шийтгэж байгаа юм залуучууд асэж магадгүй. Тэгэхээр тэдний хувьд бол нэг зүйл маш юм одоо асуултын тэмдэг болчих магадгүй. Тэр одоо энэ чи бидний зүгээс яг тэрэнд нь бас өөртөөх бодлыг хариулуулсан их зүгээр ах. Тэгээ бас үдсэж байгаа үзэгчид бас энэ дээр хариулт таар заавал хичээрээ. Эний юу ихлээр яг гэр бүлийн амьдрал асуурхалтай юу? Би одоо яг энэ хүнтэйгаа ингээ насаараа амьдраад ингээ би яг асуурхалтай ингээ үргэлжид ингээ сайхан байж чадах болов уу ч гэдэм үү. Зарим хүмүүс юм ихтгэл алдсан хүмүүс бас их байдаг штэ. Тэр нь шийдэ гаргаж чаддгүй. Тий. Тэгэхээр яг гэр бүлийн амьдрал асуурхалтай юу? Ер нь яг хосоороо байх. Одоо яг юу нэг юм асуурхалтай юм бэ? Яагаад та нар хосоороо байгаа юм бэ гэж бас заримдаа гинт гинт асуудаг шүү дээ. Тий. Ер нь хос байхын давуу тал ад жаргал нь юу юм? Тэгэх юм бол магадгүй манай залуучууд бас нөгөө ихтгэл алдсан. Эсвэл ганц бие байгаа дараагийн хүнтэй одоо өөрийгөө нээхтэй итгэхгүй байгаа ч юм уу тийм тохиол явж байна шүү дээ. За та хариулах уу яах вэ? За би. Ер нь бол яг гэр бүл одоо нэг гэр бүлтэй байгаад ажиргалтай байх уу байхгүй юу? Таны сонголт байхгүй юу? Та анх яаж сонгосон тэгэл одоо ч тэрнтэй суугаад тааста хэцүү бол хохин. Тэрнтэй суугаад сайхан байх юм уу? Ажиргал хүсье тий. Гэхдээ ер нь хүн өөрийнх нь сонголтыг л айлж байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо хаста нэр манай эхнэр хаста алуулж байна хаста нэр. Охин л бохгүй тийм үстэй. Өөрхөн сонголт, өөрхөн л юу. Тэгээ тэр гой хамт ажиргалтай байх асуудлыг бол яг үнэндээ бол нэг хайгад хэрэггүй. Өөрт өөрсөл бий болох хэрэгтэй байхгүй. Түмэс одоо ингээд яг тэрнтэй суучвал би өстэй амар ажиргалтай амьдрах биш үстэй тий. Яг ажиргалтай амьдралыг хэн бий болох вэ? Зөвхөн өөр. Одоо тэр зүгээр жижигхэн жишээ шүү дээ. Айл цугаалгаар явах ч юм уу тий. Яаж одоо тэр айл цугаалгыг юуч гүтгсэн гоё болох хэвчээ. Хүн өөрөө л гоё болох хэрэгтэй. Түүнээс тэнцээ хинч гоё болохгүй шүү дэрийг ямар нэгэн байдлаар те. Тэгэхээр хүн өөрөө л гоё болох нь өөрөө л тэрийг бүх юм гоё болгож гоё гэрлийг өгдөг болон гэж бодож байгаа. Аа тэгээд дээрэс нь тэр нөгөөт бас яг энэтэй л бас улбаатай байхгүй. Аа би бол одоо гэр бүлтэйгээ тэгээд одоо хүүхдтэйгээ ингэж байх бол их хаяа ингэж яхара. Одоо надаас илүү ажиглалтаа байх болов гэж боддог. Ямар гоё гоё бат. Хаяа ингээл бас ингээд жоохон өнгөрн шít бас баярлаа. Тэгээ их гоё. Тэгж өөрөө бодож бас кайфрах хэрэгтэй байл та тийм. Тэрхүүгээр яа энэ хэдийд яаж өсгөнөө. Тэгэнэ. Тэр их бодол юм шиг байна. Тийм байх тийм. Бодлыг хар хүн хүний тооны хар хүн. Тийм. Угаасаа тэгдэм байла. Тэр нэг юм буруу хараал буруу харж буруу гомдол буруу ингээл бодоодох юм бол буруу тийшээ л яваад. Тэгэл зөв тийшээ харж ирэл тэгэл хэвээр сайхан байна хэвээр. Йоо энэс л ажрал байдсан болоо гэдэг хэвэл ажрал өгдөг гэдэг байхгүй юу? Морхон. Энэс л ажрал байдсан шүү дээ. За гүү илгүүтэй юм гэтэл байгаад байдаг те. Үгүй яа хэвээр амар зовж байна гэдэг юм бол зовлон байж. Энэс илүү шүү дээ. Энэс илүү зовлон байгаа шүү дээ гэж байгаад байдаг. Сти энэс илүү зовлон сэт би өстө үзэн байргүй юм гэтэл үзэж байгаа. Тийм шүү дээ. Нэг хүнээс өөрөөсөө тэр бид нар өөрснөө тэр оюун бодол бас гоё зэгцлэг хэрэгтэй юм шиг байна л даа, тийм. Тэгээ би нөгөө тэрийг бас их ярих дуртай байсан зүгээр яхан. Юмыг бас нөгөө өөрснөө дотроо бас ирэмблэх хэрэгтэй. Би өөрөө ямар байх хэвчээ. Дахиад гэр бүл ямар байх хэвчээ. Ирэмблээд миний үнц нь хаана байгаа юм, тийм.
одоо миний одоо гэр бүл одоо хамгийн номер нэгт байх хэвээр. За дараад нь миний одоо ээж аа байх хэвээр гэв юм. Дараад нь миний хадам ээж авч юм ирэх хэвээр байхгүй юу? Гэр бүлээ ингэж ирэмлээ те. Тэгжээж бас аа энэ нэннийхээ төлөө ингэж явах хэвээр ч гэв юм. Одоо найз нөхд маань энчээ байх хэвээр. Тэгээд найз нөхдөө бас дээр тавьчих юм бол асуудал үүсэж шүү дээ. Тийм зөрчил үүс. Тэгэхээр юмаа зөв ирэмбл сурч юм бол бас тэрний дагуу нөгөө тэг асуудал ч нэг сонирм биш байхгүй. За хоёр маань юу ч утжээ. За миний хувьд бол тэгэл угсаа амт хүртэл хосороо байдаг л юм чинь. Хосороо л гоё л та. Тэгэл гэр бүлтэй байл те. Хосороо. Ой тэгэл нөгөө арга бэлх шиг хоорондоо нэг нэгнийхээ тутаг нөхөл нэг хүн болол тийж гоё утга учиртай хүн болж төрсний бас нэг гоё утга учир хосороо амьдрах хаяа мэдээж хэцүү үед бол бэ шт те. Тэгтээ тэгэл хамгийн гоё юм тэгэл яг цаад утга санаа чинь хосороо ахлах гоё. Тийм мэдээж угасаал хосороо байвал илүү одоо энэ амьдралын хамгийн ад жаргал шүү дээ те. Хүүхдээ олоод тэгээд дээрэс нь илүү их зоригтой болно. Би аа болсон, би ээж болсон. За хамтдаа бүтээ гэсэн одоо илүү нөгөө нэг хүчтэй болох нь шүү дээ. Одоо би ганцаараа биш те. Би өнөөдөр хоёулаа болцсон, би өнөөдөр гурваалаа болцсон. Тэгэхээр хувь хүн би одоо төвөөсөө илүү нөгөө олоолаа болцсон байгаа учраас илүү хүчтэй, илүү зоригтой. Тийм. Тийм байна те. А яг том тий. Тэр чинь хүч яваад байгаа хөөхгүй. Тийм. Ганцаараа байх биш тий. Гэр бүл гэдэг чинь том хүч яваад байгаа. Тийм. Илүү хүч өгдөг. Нэг ингэдэг нь нөгөө тий. Гэр нь төшөө толгоруулаад. Тэгээд илүү их нөгөө хөгч нь би одоо тэднээстээ хөгтэй яаж ярьцах хэвтэй юм байга л тий. Нөгөө би өөрөө ганцаараа байсан бол оо ээгээ бол ингээл яван тийм ч юм суран гэл ингээл миний толгой ганцхан зүйл рүү чиглээд байгаа хөөхгүй. Тэгэд би өнөөдөр өөргөө хөгжүүлмээр байна. Хөгтэй хөгжүүлмээр байна. Нөхөртөөгөө илүү гоё яаж байгаа л би нэг яаж гоё хайрлах уу гэдэг. Тэгэхээр нөгөө илүү их болсрох те хамгийн хүч бол гэр бүл шүү дээ. Дээрээс нь бас нөгөө өмнө нь өөр хандлт өөрөө л зөксдөг байсан бэл. Одоо нөгөө миний арт, миний хань, миний хүүхдүүд гэнгүүт нөө амар тийм бүр ихтгэлтэй болох юм уу те. Хүчтэй, ихтгэлтэй. Тэгээд нэг зоригтой одоо те. Ганцаараа биш шүү дээ. Ганцаараа биш шүү дээ. Багаараа шүү дээ гэж хэлсэн. Нөхөр ихнэр байна гэдэг л дээ. Тэнгүүд одоо магадгүй өнөөдөр би ингээд миний зүйл бүтлгүүд гэж юм нөхрлөөгээ таарай гэсэн чинь нөгөө чи зүгээрийн эн чинь болоо хоёлаа хамтдаа ингээд нөгөө чиний жихэн хиний хэлснээр тий Тэр нөгөө тэг асуудлууд бол бас нэг юм зовлонтой үед бол бүр илүү хүчтэй мэдгэдэг л тий Яг нэг жоохон ингээд яатсан үед улам л хүн дэмжиж гэр бүл ингээд аваа явах чоо тий ингээд өнөөдөр миний бодол юуч биш юм байна тий гэр бүл чухал байна штий За одоо ингээд бид нар бол ерөөсөө хостой болтол нь ярьла. Хостой болтол нь тийм. Яа на одоо энэ нь очиж суулсан юм байна шүү дээ. Амт хүртэл хосоор байд. Аа юм аа. Энэ хөө байдаг үстэй дээ. Ямар хосоороо гэдэг үү байдаг үстэй. Амар эм аягчлаад байж байгаа би яг ингээд бүхий санаа алдаад ёо санаа. Яг ерөөхдөө эцэг шийдвэрийг Одоо эцйн сонголтыг бол угаасаа хас болгоо өөртөө хийдэг те. А бидний үгч аа мэдээлэл бол бидний зүгээс харж байгаа өнцөг. А тэгээ үзэж байгаа үзэгчдийн комент бол тэдний зүгээс харж байгаа бас өнцөг. Тэгэхээр нөө шийд эцйн шийдвэрийг нөө мэдээллийг олж цоглуулсан хүн өөрөө анализ хийж гаргана. Тэгэхээр одоо манайхан өөртөө шийдвэрийг маш сайн тунгааж агаад тэгээ маш олон подкастын төршид бүх үзэгчдийн хэлж байгаа үг бол дандаа хувь хүн өөрөө боловсрах хэрэгтэй. Хувь хүн өөрөө ихдээ өөрийг олох хэрэгтэй. Өөр хүсэлмөрөөдлийг олох хэрэгтэй гэдгийг дандаа хэлсэн байгаа. За тэгээ өнөөдөр цаг цагаа зориулж ирсэн 3-аас та маш их баярлалаа. За тэгээ өнөөдрийн битгий нураа подкаст маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ энэ подкастын зорилго бол та бүхэнд одоо санаа болгож дандаа хэрж байгаа хүмүүсийн зөвлөгөө юм шүү. Тэгээд авахыхийн ухаанаар хандаарэ. Баярлалаа. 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 Битгий нураа подкаст.